Bye, guys. Одоо нөгөө баятан гэсэн юм. Нөгөө Minecraft-ийн нөгөө бичлэгээ эхлүүлцгээе. Одоо бараг хэд болж байна гэж хэлэх шаардлагагүй болсон. 2G 2GG тэр дэлхий рүүгээ орцгооё. За, ингээд хоёр олон гэнэ. За, өмнөх дээр бол бүгдээрээ энийг шатаагаад үлдсэн. За, зүгээр би яачгүй. Тинчээ бараг би хоолой юу вэ? Манай хонь хийцэн бэ? Манай хонь хийцэн бэ? Руу надад бүгдээрээ тэгээд гутлаа тэгээд өнгөд цамц гээд алгаа залгаа. Манай хонь ингээд байж байна аймар би анги яагаад хурдан хэлээд байгаа вэ гэхээр би сайн ойлгохгүй. Яагаад хурдан хэлээд байгаагаа би ёстой ойлгохгүй. Тэгээд бүгдээрээ энийг ургаж дуусангуут бүгдээрээ тийм ингээ. За, бүгдээрээ бол ер нь бол амьдрал бол цэцэглэж байгаа. Цэцэглэх гэж та нар мэдэхгүй байвал 6 дахь өдөр би бараг коммент хийх хаа. Бүгдээрээ нийтдээ 20 төмөр болжээ. Баяр хүргэе, баяр хүргэе. Одоо бүгдээрээ энийг зүгээр авдран дотор чинь хэрэглэхгүй. Тэгээд одоо юу хийх вэ? Тэ? Pickaxe-ны хүч мүч дуусч байна. Тиймээс бүгдээрээ хүч дууссан ч pickaxe-ны хүч дууссан ч одоо өнөөдрийн гол зорилго бол дахиад шинэ уурхай олоод өмнөх нь бол мяа уурхай байдаг шүү дээ. Би бичлэгэн дээр угаасаа мэдэж авсан. Өө, мяа штэ гээд би бодлоо. Ингээд тэр уурхайгаа ингэж орхисон. Юуны төлөө тэ? Тэгээд одоо бүгдээрээ өмнөх бичлэг дээр тааралдсан юу лээ дээ. Уурхай руугаа орцгооё. Тэр хамгийн гол нь зөв уурхайгаас манай эзэж ёстой гоё. За, яах вэ? Өө, тэг. Тэ. Асуудаг саад болгож яах вэ? Торч морч авсан биз дээ ой. Авцах байгаа зү ой. Энэ замдаа гаръя да. Энэ юу вэ ой? Энэ зүгээр сүүдэр байсан юм уу? Аймар гоё хар блок тавьсан юм шиг аймар гоё харагдаж байна. За, хамгийн түрүүнд ийш явъя гэхээр юу ч алга ийш явъя. Жирэн болдог газар уу? За, юуны төлөө мах идчихье. За, мах дууссан. Залуусаа нац дээр гэсэн. Мах дууссан. За, бүгд тийш явцгаая. Энэ бол харин том уурхай байна. Торч энэ чи тавьж болдог лөө. Таанч болохгүй. Энэ бол утасны Minecraft шиг адилхан. Тэр газрын зургаал тавих хэрэгтэй. Тэр ийш явцгаая. Дээш миш харж. Эй, за, бүгдээр юуны төлөө азтай явж байна. Одоо бүгдээрэнгийнх нь гол зорилго бол diamond олно шүү дээ. Угаасаа Minecraft дээр хүмүүс нь заримдаа луу муу алмах гээд явдаг. Тэр нь бол чухал хэрэг. За. Нүүрсний дутагдалд орж байгаа гэж бодоод бүгдээрээ нүүрс авцгаая юуны төлөө. Үү, за уурхай олсон. Тэгээ нэг том уурхай олсон. Энэ тэгэхдээ явж исэн уурхай юм. Тэнд чинь гэрэл харагдаж байна. Эсвэл лава байж магадгүй залуусаа. Лаванаас болгоомжтой. За аймар их торч байна. Энийг хар даа. Тэр баяжиж байна. Төмрөөр бол бүгдээрээ цагаан сараар одоо буузаар бөмбөгдүүлдэг шиг адилхан бүгдээрээ юугаар бөмбөгдүүлцгээе, төмрөөр бөмбөгдүүлцгээе. За pickaxe 8 юм одоо болохгүй яваад шүү. Яана хөөе. За бүгдээр бол хөгжиж явж байна. Одоо аймар их яана ингэж явж байгаа. Дуусаа нөх. Дуусаа нөх. Бүгдээр яс гэртээ хэрч. Аа. Pickaxe pickaxe шинэ жил болж байгаа штэ. Үгүй шинэ жил болоод өнгөрцөн л дээ. Одоо бүгдээрээ нүүрс тоохгүй явчих. Sorry. За энэ дээдэл мэдэл гэсэн хараат юм байна. Дээдэл доотлоо. За лава талаархан. За бүгдээрээ за бүгдээрээ дайснаа олж харсан. Come here, mama. Benjamin. Аа юу юу? Өө скелетон хүрээд ирсэн. Яа. Яа! Бүгдээрээ хайд. Тэр үхчихлээ шүү дээ. За тэрэнд харамсаж яах вэ? Бүгдээрээ хамгийн гол нь <coughs> хэрэггүй юмнууд л устгагдсан гэж бодоод шууд ингээд чигээрээ яваад унъя. Бүгдээрээ дахиад амьдарна гэсэн юм байхгүй. Тэгвэл аймар хойл бүгдээрээ зүгээр аймар зовно. Йой, хэрэггүй юм гэдэг гэж. Йой. Цэцлэгтэн байдаг. Йой. За бүгдээр юу ч гэсэн явсан замдаа аймар би явсан замдаа эргэж явцгаая. За гахаа хоёр ингэж дурлал. За яг тэр яг вэ? За бүгдээр яа. За дэмэж авлаа. Зүгээр бүгдээр юуны төлөө ингэж яаж байгаа вэ гэхээр чи бүгдээрээ бичлэг хийж байгаа. Бүгдээр яа харахгүй явж байгаа зүгээр бүгдээр буруу зам руу орчлоо. Бүгдээр яана. Яана бүгдээр. За лавагаа олох хэрэгтэй шүү. Өө бүгдээр одоо яах вэ? Төрчлээ. Өө яах юм? Тэр нөгөө ёо Yes, бүгдээрэнгийнхээ item. Тэгсэн чи хэрэггүй юм зүгээр. Йоо, бүгдээрэнгийнхээ item. Уг нь алт малт байсан шүү дээ. Баянд. Тий. Яах вэ? За энэ минээс энэ долоо яах вэ? Ямар гоё газар вэ өө? За энэ за юм долоо наах вэ өө? За үлээж бүгдээр болгоомжтой байх бол энэ чинь суурч байгаа бүгдээр ингээд ална штэ. Юуны төлөө энээр чи бүгдээр стек тэг юугаач ихэв. За төмөрөө алтын бүгдээр лааж штэ. Юуны төлөө бүгдээр юу ч гэсэн гэрт дахиад зөндөө олон төмөр байгаа учраас бүгдээрээ та нар мэдсэж байгаачлан гэр лүүгээ явцгаая. Гэр лүүгээ явах тактик. Яй, одоо яах юм бэ? Гэрээ одоо олохгүй. Яах вэ? Бүгдээрэнд нь мод байгаа лу. Yes. Бүгдээрэнд нь юуны төлөө энэ бэ? Ашиггүй тийм гэж хэлье. Шүб ингээд ус суунаад. Тэгэхдээ бүгдээр яаж гэр лүүгээ явах вэ? Төмөрөө авъя. За энэ дунд л diamond олох шинж байгаад байгаа юм та. Нацжаах амин ингээд яах вэ? За бүгдээрээ юуны төлөө? Бүгдээрээ яцгаая гэр лүү гарцгаая. Бүгдээр бол энэ замаас л ирсэн гэж би бол бодож байна. Угаасаа л энэ замаас ирсэн баг. Тийм, энэ замаас ирсэн. Энэ юу вэ? За үлээч та. Яах гээд хүн мессеж бичээд байгаа юм бэ? Өө? Э за олчихсон. Явж байсан замаа олчихлоо. Би сая чинга төмөр мөмрөн дээр гიშгэж яваад исэн байна. Dream бол алж байгаа байхгүй юу? Dream бол Diamond Mine-ыг бол шууд хараад тоогдохгүй гэсэн шүү дээ. Энэ маань. Авдран дотор нь дүүрэн. Тэгэхдээ бүгдээрэнд нь аймар их юу байсан шүү дээ. Төмөр. 11 төмөр байсан. Бүгдээр жоохон төөрөх маягийн юм болоод явчлаа. Жоохон төөрөөд байна. Хаагуур явахаа мэдэхгүй. Яах вэ залуусаа? Тэнд жоохон гэрэл мэрэл харагдаж байна. Ээ, бүгдээрээ явсан зам олчлоо. Аа? Тийм шүү дээ. Тэр юуны төлөө? Үхрээ алчих. Чи яах гэж юм бэ? Миний дүү. Миний дүү. Чамайг ганц цохиод өгч л дээ. Яа надад. Тэр яах. Би үхчихлээ. Яа. За юу ч гэсэн унтаад бус. Бүгдээрээ үхчихлээ. Хадах. Юугаар? Би PlayStation дээр Minecraft тоглоод байж. Аха, би бичлэг хийгээд байж. И зомби, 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 зомби. Бүгдээрээ цугтаад, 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 цугтаад. Ээ манай item. Зомби! Let's go. Утсан дээр бол бүгдээрээ одоо 24 төмөр баян. За энэ рүү үзчихье. Торч бол хангалттай байна. Нэг юм дутуу байгаа анзарч байна уу, анзаарч. Тэр нь надад дахиад нэг 64. Эндэ. За, өнөөдрийн бичлэг ингээд дууслаа. Үгүй дуусаагүй. Би чамтай холбогдмоор л байна. За, ерөнхийдөө бол бүгдээрээ штэ. Дараагийн дугаар дээр л нөгөө алт малтаа олоод явъя. Тэгэхгүй бол анаа хөөж тоглоё гэдэг байна тийм. Энэ хөөрхөн анаа унаж үхлээ. Би юу. Оо, хоолой. Бүгд жоохон буруу газар орчлоо. Явчлаа. За өнөөдрийн дугаар бол жоохон сонирхолтой болоод явчлаа. Гэхдээ ядаж байгаа би. За. Ингээд бичлэгээ дуусгая, ингээл хэмжээл хадгалаад үлдье. Exit and save гээд энэ дээрээ дараад за ингээд манай бичлэг ингээд энэхүүрээ дууслаа. Тэгээд за одоо удахгүй бичлэгээ тавина. За баяртай..